хэлмээр. Энэ нэг орхицсан байж магадгүй нэг зүйлийг бас хэлье. Тэр 27-5-16 гэж нь шүү дээ. Тэнд болохоор эрчим хүчний шугамуудыг оруулчаад дулааны шугамуудыг хайчиж байгаа юм биш. Тэгж болж байгаа юм. Нийслэлээр жишээлбэл одоо төлөөлөн гүйцэтгэхээр бол дулааны шугам сүлжээ нь ажилуулчих харин нийслэлээр их байдаг байхгүй юу? Тэгээ энийг анхаараарэ. Дулааны шугам сүлжээний асуудлыг орхиц юм биш. За ойлгол. Эрчим хүч тасал дулааны шугам сүлжээ гэхээр тэр хоёулаа ордын юм. Тэр хууль зүйн техникийн хувьд усаа анхаарахгүй бол